Тэгээд малчин зон олон өнгөрсөн онд мал сүлгийн тоог 6 саяд хөрөнгө үзгэж улсдаа төлөвлөсөн. Ийм ч учраас зин аврах малчин олон шалгарсан. Тэдний нэг бол шиний дээр сумын нүхт багийн малчин Даштонгийн гэр бүл улсын аврах малчин. Түүний хувьд хөдөө аж ахуйн салбарт 33 жил ажиллаж мал сүргэн дөрвөн төрөл дээр өсгөн үржүүлж байгаа юм аа. Улсын аврах малчин Даштонгийн цасцууд ихтэй хизүүхэн үлгэрч малын хорвоглуу давж өрийн тавртаа зарлаж байна. Тэдний хувьд сүүлийн 3 жилд 850-аас 1100 гаруй малыг тогтмол төлөөр нь өсгөж байна. Энэ бол малчин хүний хөдөлмөрч зан чанар гэдгийг төлмалаа өөрийн бүр бүгдээс өөрцгүй хайрлан өсөлтийн жишээ юм. Тэд сум орны нутгийн төсөвт тогтмол татвар төлбөрүүлэх элчээр нутгийг жилийн 4 өдөр 100 хуваартаа ашиглах цагаагарын онцлог өглөн отор нүүдэл хийж малынхаа үйлдвэр ухаа сайжруулах нутгийнхаа малчдыг манлайлдаг байна. Малыг тогтмол сууж тоо нэмжүүлэх төлөвлөгөөгөөр чанартай анхаарч жил 300-аас 500 малыг эдийн засгийн иргэлтэд оруулж хөрвүүлсэн байна. Малыг тэгээд нэг тоо нь чанартай анхаарч. Ер нь тэгээд чанартай малч чанартай болох юм. Чанартай суухан одоо тавина. Тэгэл суу иржээ суваруулж байна. Тэгээд дараач нэг чанартай болгож хэлж байна. Эн олон жил малаа хөдөө хурж гадаагаан гадаагаандж өдөө зэрэгт хөдөж гадаа байж байгаа нэ өдөө зэрэгт хөдөлт юм хань юм аав ээ сайхан аав ээ насараа малгасан удамтай малчин нутгийн төмөнгөд тусцсан болсон өдөө зэрэгт хөдөлт тусцсан болсон нутгийн төмөнгөд бүгдд нь баярлалаар илэрхийлээ. Хизгаар нутгийнхаа харуулсан малчдын малчдаа байгаа нэг асуудал бол залхамчлаа шин залуу малчд юм аа. Тэгвэл шинэхэн малчин авраг энэ асуудлыг сорогоор харж хөдөө амьдрах хүсэлтэй мал мал сонирхолтой 5 залуу үрхийг 600 гаруй толгой малаар малж олжээ. Зөвхөн малжуулаад олжуулаад биш мал моллох арга туршлагаасаа хуваалцдаг байна. Тэрэл малчин малчтай басталтай бас. Тэгэл багаас ол мал басаар олдлын жоохоо тэр хит мал басаар олдвол мал мал зун нотн нотн хавар тэгэл хавар ирэх өвлөн тэгэл мал энэ өс мөс хүмүүс хүмүүс хожир ихсэн мал ихсэн мал хожир цан тавьж хожир тавьж цан тавьж мал тар ордог тар ордог. Одоо нийт мал сургийнхаа хаалгаар хэлцдэг хүлсэн тэгээд тэр чутгаараа устай аймгаас илүү олон одоо улсын сайн малчин сайн малчид төрлөө төрлөө тэгээд манай аймгийн хувьд бол одоо хамгийн гол тэргүүлэх салбар уулах салбар одоо энэ одоо хамгийн үрд үнтэй эрэгтэй өвөгчтэй хамгийн чухал салбараа. Улсын аврах малчин Даштонгийнх 1300 гаруй толгой амьтай. Сүүлийн жилүүдэд энэ тоогоо барьж малаа чанаржуулж, бэлчээр нутаглаа төрүүлэн хон өхөр сүргээ голлон өсгөж байна. Малчин хүний хувьд буйр нутгаа сонгох, байгаль газрынхаа онцлог тохиолдлон мал сүргийнхээ айлгыг төлөхөө өсгөх вэ гэдгийг хамгийн сайн мэддэг байх хэрэгтэй гэж ярьж байсан юм аа.